байгаа байхгүй, тэр буруутгал ингээд миний шархтаа намайг ингээд улам ингээд шархтаад байгаа байхгүй тий. Сатан яг тэгж буруутгах байгаа байхгүй. Хүнддэг. Тэгээд намайг тэгж буруутгаснараа сатан намайг дээш нь гаргахгүй байгаа байхгүй. Бурхныг гэрчлүүлэхгүй шүү дээ. Бурхан миний амьдралд бүр төгс үнэхээр тэр Есүсийн загалмай дээр хийсэн тэр үйлийг надаас нэр нь нуусан. Нэр нь нуугаад зүгээр тэр ховс тэр өнгөцгөн тэр байдлыг надад ингээ зүгээр харуулаа л яваадсан байгаа байхгүй. Тэгээ жинхэнэ загалмай хүчийг би яг энэ сүмдээ ирээд ойлгосон байхгүй. Бүр нэрээ яг Есүсийн зорилго нь юу байсан юм? Бүх хүн төрлөختний гмийг загалмай дээр өөр дээрээ үүрхлээсэн шүү дээ. Эцсийн зорилго нь загалмай байсан байхгүй тийм ээ? Тийм тийм. Тийм ч учраас Есүс яг тэр загалмай цавдлахтайгаа өмнө маш их шаналаад тэгтээ яасан? Миний хүсэл биш, таны хүсэл. Тэгээд Бурхан ертөнцийг үнэхээр хайрсан учраас цорын ганц хүүгээ өгсөн. Ингэснээр хүүд итгэгч хинч мөхөхгүй